дэлгэр зуны цаг талжаалан тайлж амрах тайван амгалан өргөн амралтыг бид танд санал болгож байна. Та бүхэн аяд тухтай байдлаа харгалзан үзэж амралтын байр мөн арван хамт ихгэр дам башингаас сонголтоо хийх боломжтой. Цэвэр агаарт цэнхэр тэнгэрийг тольдон Сэйлбэрти 10 хамтай их гэрт гэр бүлэрийн анги хамт олноор амрах нь тааламжтай завшаан мөн билээ. Сэрүүн дулаахан халуунд таатай манай их 10 хамтад амарч үндсэн хэн бүхэнд тааламжтай сэтгэгдэл үлддэг. Бид амрагчтан өглөөний цайнд нь зориулж өглөө бүр өөрийн ажгуугаас шинэхэн цагаан эдийн бэлтгэн танд барьж байна. Мөн Монгол Европ хоолыг мэрэгжлийн тогооч нар таны захиалгын дагуу амттай дөрвөн шуурхай бэлтгэн. Тиймээс танд таалагдана гэдэг нь эргэлзээгүй. Та бүхэн гэр бүлэрийн амрахаас гадна анги хамт олонны сургууль, төгсөлтийнхөө ойг, оюутан цагийн дурсамжид уулзалтаа зохион байгуулах газар хааж бол онгон байгаль, намын орчин бүхий өргөн амралтыг маань зориорой. Та бүхэн чөлөө цагаан зугаатай өнгөрүүлж шинэхэн талбайд загсан бөмбөг, гар бөмбөг, ширээний тенс тоглохоос гадна цэвэр агаарт уулан даялахыг санал болгож байна. Өндөр уулын тагтаас байгаль дэлхийн харан баясч, цэвэр цэнгэг агаарыг мэдэрч тархан амраа. Бас нэгэн боломж гэдгийг бүү мартаарай. Зам харилцаа сайтай, зориод очиход холгүй, хөл чимээ багтай намуухан амралт амрахыг хүсвэл та өргөөг зориорой. Манай амралт гайртхан уулын наахан оршиж байна. Өргөө амралт холбогд тутас 98 14 53 95 91 тэг 1 88.